Бит, бит, бит монгол Битн бий хүүх тол бонгонд Битн дээр дудн би онгод Химнэлт бонгчо тух мэнэ хонгор Хасл гэши мэншиг монгол Та нар харж байгаа бол Кай ах үсээ маш их бодуулдаг Кай аха ингэж үсээ их бодуулах юм бол таны үс чинь цэг хүүх чиг яваад өгөн шүү Заучлаарай Түүний хамгийн их үзэн ядаг нэвтрүүлэг нь үндэсний үсэглэлийн аврах. Газар зүйтэй сайн хүмүүсээс бол энийг ойлгох бах. Тектоник хөдөлгөөнөөс олж Тэвүү торондоо салсан. Гэхдээ Каяхын тектоник хөдөлгөөнөөс олж Цэкүүг салсан. Та нар анзаарсан бол Каяхын нэг Instagram дээр нэг нохоо стори дээд байгааз. Гэхдээ Каях нэг сайн эзэн биш юм шиг үлээ. Өглөө болгон гар шээлэг чадахгүй тэгээд аргаа ороод толгоог ногооноор бодовсон. Сайн хажууд толгооноос нохоо шээсэн үүтэй гэсэн. Тэг хамгийн ямар толгоон дээр наана шээгээд наана гэж бичүүлсэн гэж. Арга шаардаа наана гэж байгаа. Өөрөө тэргээ хаахаа гэдэг байхгүй. Наана гэдэг байгаа байхгүй. Инэрлэх. Түүний инстаграмын нэр нь Здравствуйте. Гэхдээ хамгийн ихний зургийг нь орж харангуудаа да Суданья. Тэрээр амьдрал бол савангийн дүр гэж хэлдэг. Гэхдээ түүний цар яг л савангийн суур. Инэрлэх хипхопыг орхиход Монголын рэпруудын царайны дундаж төвсөн дээшлэнэ. Уучлаарай. Инэрлэх ганцлахтай байхдаа оппозит байсан. Харин ганцаар үлдсэн чинь паразит болсон. Оппозит гэсэн үгний утга нь эсрэг гэсэн утгатай. Цагаан хар, царайлаг царай муутай, ганцлах инэрл. Түүний нүүрэн дээр малтлах гэхэд ганцлах ахын ДНК олдно. Ангар гахтай нэг нутгийн модны хоёр, модны хоёрын гудамжны яруу найрагч гэсэрлэг. Гэхдээ тэр өндөр байгаагүй юм бол бас л ангар гахах байгаасан. Цэцээх угаасаа намхан болохоор хөлийн уруу хардаг. Зайтан. Цэцээ хахад ноён нуруу байх боломжгүй. Цэцээ хахад тоо сурагчнаас айдаг шүү. Дээхэн үед нэг дуу гаргаж ирсэн. За намайг залуух та нарыг одоо хөгшин байх ч юм уу те мэдгүй. Данди ахтаанд сексэр гэдэг дуу гаргасан. Гэтэ очоод эхнэртээ сексрүүлсэн. Чи одоо жоох юм биш юу дуудаад байгаа юм гээ. Зоочлараад цаага. Чанартай юм сонсоо.